Монгол улс Орос холбооны улсын парламентын хамтарсан комисс бол хоёр талын харилцаа хамтын ажиллагааг идэвхжүүлэхэд чухал нөлөө үзүүлэх механизм болно гэж албаныхан үзэж байна. Ингээд хөтөлбөрөө бид зочны ярилцлагаар үргэлжлүүлэх гэж байна. За мэдээллийн хөтөлбөрийн зочны ярилцлагад улсын хурлын дэд дарга, за улсын хурл Орос холбооны улсын холбооны хурл хоорондын хамтын ажиллагааны комиссийн Монголын талын дарга Мөнхбаатар оролцож байна. Тэгэхээр хоёр талын хамтарсан комиссийн үйл ажиллагааны чиглэл зорилгыг ер нь ямар хүрээнд тодорхойлж байна? Цаашдаа одоо банк доктортой ажиллах механизм байна гэсэн үг. Парламент хоорондын хамтын ажиллагааны комисс гэдэг нь бол ерөнхийдөө парламентын үйл ажиллагааг одоо хөгжүүлэх, хоорондын хувь тогтоох үйл ажиллагааны хажиглаар одоо туршлага солилцох, за энэ чиглэлээр одоо дэмжлэг үзүүлэх мөн эдийн засгийн болоод нийгэм, за босрол соёл, төрчин хүчгээд одоо олон чиглэлээр одоо хөгжүүлж байгаа энэ харилцаанд нь дэмжлэг үзүүлэх гэсэн юм л ерөнхий зорилготой. За энэ зорилгынхаа хүрээнд өнөөдөр бас хуралдлаа. Энэ бол одоо хоёр улсын харилцаанд бол бас за парламентын харилцаанд бол бас шинэлэг юм хэлбэр гэж бодож байгаа. Одоо байнгын үйл ажиллагаатай юм комисс байна. Ер нь одоо хоёр талын хамтын ажиллагааг цаашид эрчимжүүлэх гэдэг юм уу, эдийн засгийн хүрээний ялангуяа хамтын ажиллагааг одоо идэвхжүүлэх чиглэлээр бодлого эргэцүүлэн талаас тодорхой зохицуултууд хийх зайлшгүй шаардлага үүсэж гинөө. Энэ чиглэлээр цаашдаа комисс ямар хүрээнд ажиллах вэ? Хоёр улсын парламент бол хууль тогтоох чиглэлээр одоо хамтын ажиллагааныхаа хүрээнд саяны одоо таны хэлсэн эдийн засгийн болоод эрчим хүчин салбаруудын одоо үйл ажиллагааг дэмжихэд бол нь хууль эрх зүйн зохицуулт нь өнөөс илүү чухал байгаа. Тийм учраас энэ одоо комисс оглогдсон. Ийм учраас байнгын ажиллагаатай байна. Парламентын байнгын хороодууд хоорондоо одоо хамтын ажиллагаатай байх. За нам эвслийн бүлгүүд, за түнчлэн бүс нутгийн одоо хууль тогтоох байгууллагуудын чинь хоорондын хамтын ажиллагааг бол одоо өргөжүүлэх ийм болцоос энэ шинэ механизмар одоо гарч байгаа гэж үзэж байна. А ер нь одоо хоёр талын хамтын ажиллагааны хүрээнд анхаарал татж байгаа бодлогын хувь зайлшгүй дэмжих зохицуултыг шаардлагатай ямар тодорхой асуудлууд хөндөгдөв? За ер нь бол одоо ер нь бол эдийн засгийн за түүний дотор худалдааны асуудлууд байна. За энэ дотор Орос улбаны улсаас одоо тавьж байгаа гайлын татвар за худалдаатай холбоотой саад татваруудыг хэрхэн арилгах уу гэдэг асуудлаар бас өнөөдрийн тохиолдлын бас нэг сэдв байлаа. Энэ агуулгаараа ноос ноолуур одоо арьс шир за махан бүтээгдэхүүнд тагдж байгаа татврыг одоо хөнгөлөх за зарим чөлөөлөх энэ асуудлаар бас тодорхой шийдэлд хүрэх асуудлыг бас хоёр талаас ярьсан. Энэ талаар бол нэг ойлголт төрсөн гэж одоо ойлгож байна. Манай хоёр улсын хамтын ажиллагааг үргэлжүүлэх одоо олон чиглэлүүд бас байгаа. За боловсролын болоод соёлын за мөн эрчим хүч газрын тос гэдэг олон чиглэлээр бол хамтын ажиллагаа бэхжүүлэх чиглэлээр бол одоо салбар бүр тухай бүртээ одоо санал алдсан байж байгаа юм. Хамтарсан комисс цааш дахин уралдах уу? Хэдийд одоо ер нь тулгымцаа асуудлуудаа шийдвэрлэх ихний алхам хийгдэнэ гэсэн үг. За өнөөдөр бол одоо 8 дугаар хурлтай болсон. За дараагийн хурл бол Эрх хондрио одоо 2024 оны 3 дугаар сард одоо Москва хотод зохион байгуулагдахаар одоо урьдчилсан байдлаар ингээд тохирлоо. Энэ удаа хөндөгдөж яригдсан тодорхой асуудлуудаар хоёр талын засгийн газар хоорондын комисс хэлэлцв. Тэгэхээр өнөөдрийн одоо хэлэлцсэн одоо сэдвүүдээр засгийн газар хоорондын комисс одоо ойрын үед хурлтна. Эдгээр хурлтахтаа одоо бидний хэлэлцсэн парламент хоорондоо хэлэлцсэн асуудлуудыг бас удирдлага чиглэл болгоод хэлэлцэж таарна. За энэ засгийн газар хоорондын комиссаас бол илүү тодорхой шийдвэрүүд болно. За энэ хүү айлчлалын хүрээнд Орос холбооны улсын